Хичээлийг хамтран бэлтгэсэн Golden Gym Fitness Club. Өглөөний мэнд хүргэе. За, Доко агш байна. Тэг өнөөдрийн одоо дасгал хөдөлгөөнийг манай бас Golden Gym Fitness Club-ийн багш Инхч маань бас надтай хамтарч хүрэх болно. За, тэгэхээр энэхүү Zumba Fitness-ээр ямар ч нас хүсний хязгааргүйгээр хүссэн хүн болгох хичээлэх боломжтой. Хэрвээ та бүжгийн эвсэлгүй гэж бодож байгаа бол санаа зовх зүйл огт байхгүй. Тийм учраас та бүхэн дасглаа дагаад хийж явах явцдаа өөрийн гэсэн гой хөдөлгөөний эвсэл суун дээрээс нь галбирчих боломжтой. Мөн илүүдэлж ингээс хасах боломжтой юм гахалтай цогц хөтөлбөрийг та бүхэнд өргөж байгаа лээ. Тасгалын програмаар хичээлж явахдаа аль болох гүйтэд гүнзгий сайхан жиг дамсгалтайгаа тасглаа хийгээд хөвлийгээ сайхан татаад за гүйтгэлтэй сайн өөрийнхөө бие орноосөнд оруулах маягаар хичээж хийх юм бол илүү сайхан үр дүнгуудыг үзэх болно. За тэгээд бүгдээрээ эхнийхээ өнөөдрийнхөө хичээлээр Маренги төрлийн энгийн алхмын бүдрээс сурцгаая. За, хамгийн анх та бүхэнд сурах зайлшгүй шаардлагатай бүжгүүдийн нэг буюу маренги төрөл, салса, регетон, кумбиа гэсэн дөрвөн төрлийн бүжгүүд та бүхэнд бас хүрэх болно. Өнөөдрийнхөө маренги эхний анхны алхмаа сурах хичээлдээ бүгдээр орцгоё, тийм. За, бүгдээрээ маренги эхний алхмаа сурах хичээлдээ орцгоё. За, хамгийн ихэнх бүгдээрээ бие халах байгаа. За, мэдээж бас гэртээ одоо тасалт өдөө хийхгүй утсан хүмүүс маань тий бас биеийн чилээгээ гаргаж одоо сонголтын цэцэл болоод амьсгалын цэцлээр сайхан ерөнхийс маа халах хэрэгтэй. Сайн. За, амьсгалаа. Гаргалаа. Баруун. Зүүн. Баруун. Зүүн. За, хажуудалтаа. Сайн. За, мөрөө эргүүлээ. 1 2 3 4 5 6 7 8 9 1 2 3 4 5 6 7 8 За, дахин эргүүлээ. Төгсөө эргүүлээ. Загаад. За, мөрөө эргүүлээ. Аршаа. Асаа. За, Zumba Fitness-ээр хичээлэхэд бол заавал бүжгийн хөдөлгөөн бас явагдаггүй. Энэ хэдэн бол бас дундуур нь тасгалууд явна, бүжиглэн маш гоё кафетагаар бас тасгалыг хөтөлбөрийг бас хөтөлбөр хичээлэх боломжтой. За. За, эндээс бүгдээрээ таазаа эргүүлээ. Баруун тишээ. За, сайн таазыг хөтөлбөрөөр өгөөд халааж өгөөрэй. За, эсвэл эргүүлээ. Сайн. За, өгдөг. Хоороо эргүүлээ. Сууж босоод. 1
хоёр, дөрөв, санай, дөрөв. За, баруун жишээлүүд нэг, хоёр, дөрөв, дөрөв. Нөгөө жишээ нэг, хоёр, гурав, дөрөв. За, шагаа эргүүлээ. За, ер нь бол би хандлагын явцад бол уюудыг, уян мөчүүдийг сайхан хэлээд бол дандаа халааж хөдөлж явах хэрэгтэй байдаг. За, шагаа дахиад үзнэсээ суг халаая. За, сайн. За, асуулын явц бүдэрэ хамраараа дэмжигжиг дамсгаа гаргаад. Хамаараа сайн дамсгалыг гаргаж өгнө. За, хэмжээг сайхан татан. Сайн. За, сайн байна. За, үндсэн мэрингийн алхамдаа орыг бүдэрэ. Доороо маар шалахыг. Нэг, хоёр. Нэг, хоёр. Нэг, хоёр. Нэг, за одоо хурдтай алхъя. Хамтдаа. Нэг, хоёр. Нэг, хоёр. Нэг, хоёр. Сайн. Нэг, хоёр. Гараасаа чөлөөтэй сови. Сайн байна. Ух, за, хоёр талдаа. Би, нэг, хоёр. Гараасаа хамтлаад чангалъя. Сайн байна. За, энгийн маш асуултан дээр алхаж байгаа учраас хөдөлгөөний хаяны темпээ ритмээ сайн сонсон. За, өнөөдөр дашаан дээрээ сайн сууж игээ. Таасан дээрээ сайн сууж иг хэвээр. Асай, и, сүрий нэм, зурга, тав, дүрө, хуру, хоёр, одоо бүгдээрээ гараа дээш өргий, баруун зүү, баруун зүү. Ээлчлээд, асай. Сонсон гаргий. Таасан дээрээ сайн сууж игээ. За, одоо дүрүү удаа бүгдээрээ хажуудаа явлаа. И дэнши дүрүү удаа. Хажуудаа дүрүү удаа. Дэнши. Масай. Хиад. Сайн байна. За, сүүлий. Нэг удаа явий бүгдээрээ. Одоо хоёроор явцгаая. Хоёроор. И, нэг, хоёр, шууд дэнши. Нэг, хоёр, шууд дэнши. Гарын үлдүүнээсээ ажиглаараа. Алхамтай хослол энэг. Хоёр. Ашан дээрээ сайн суусан байгаа. Сайн байна. Яваадаарай. Эй, хиад. Хоп. Нэг, хоёр. Нэг, хоёр. За, өдөө том солгий. Таасан дээрээ сайн суулаа. Гар сови. Сайн. За, өдөө нийлүүлээ. Том солгаад нийлүүлээ. Баруу дээсээ. Том солгаад. Эй, нэг, хоёр. Гурв, дүрүү удаа. Сайн байна. Нэг, хоёр, гурв, дүрүү. Хоп, нэг, хоёр, гурв, дүрүү. Зүтээ. За, маш хөнгөн имлэлтэй. Сүдөөт явж гүн. Арсауи. Эй, сайн байна. За, дор ахи. Байрдаа. Сайн. За, зүү үлдөсөө ажуудаа. Зүү баруу. Шууд. Зүүн баруу. Зүүтээ. Жичгэн жичгэн алхам хийж гүрөө. Сайн. Хоп, хиа. Одоо бүдээр ууршаа гэшгээ. We step. Яг we үсэх шиг хэлбүрт орон. Сайн. Заадош үсүүж гэ. Сайн байна. За, би алжах чин. Амсгаа. Амсгаад чин хүс гаржийн. Анахан бас сайдлхан. Бүйн алжах сэдагаа. За, гарстай. Оп. Сайн байна. Хэвлий дахтаараа. Сүрин дүрүү. Гуру. Хоэр. Нэг. За, баруулысу. Хажуудаа. Жичгэн гэшгэй. Бистэд бишу. Байрэндаа. Сайн. Гар салда. Нэг. Хоэр. Таасан дээр сайн сүүжүг. Таад. Хэсэ. Хоёр. Нэг. Хоёр. Нэг. Хоёр. Нэг. Хоёр. Нэг. Уршаа. Бүйс дээр явлаа. Нэг. Хоёр. Гуру. Дүрүү. Тау. Зурга. Оп. Долоо. Сайн байна. Нэм. Гартай явлаа. И. Нэг. За, гарыг сайн чангалж өгнө. Гарны энэ дасгал маань өртөл таны булчинд бас нөлөөлж өгж байгаа. Мөр гарын бугазны булчин. Сэшэ булчин дахар ажиллаж байна.
За сайн байна уу дараах. Уу, амсаа гаргы. Орос өдөш. Хүсэ, яа биш үнэ. Аа, зүгтээ. За дараах. Хүсэ. За одоо бүгд эндээсэ хажуудалтаа оруулаа хажуудаа гიშгий. 1 2 татлаа. 1 2 татлаа. 1 2. За таасны хөдөлгөөн оруулахгүйгээр зөв үнцэн алхам бол яг энд явж байгаа хөдөлний хөдөлгөөн. Сайн байна. Аха. Одоо таац. Стоп. Уух. Надад даш усой. 1 2. 1 2. Сайн байна. 1 2. За, зомбаманаас 50 үн бүжиг, 50 үн дасгал гэж би түрүү хичээлийнхэнд хэлсэн тий. За, тэгэхээр дасгал явж гээ яг одоо. За, гартаа. Хоёр. Боро. Дөрө. Тав. Зурга. Оп, одоо. Нэ. За, ажиллаа зүүл гიშгэ. За, дараа зүгээр алхам. Ингийн марш. Сайд дэп. Сайд. Оп, я. Ух. Тэ. Ягаар. Явлаа. 1. 2. Зүүнтэй ажиллаа гიშгэ. 3. 4. За, сууда. 2. Сайн сууж өгөх юм бол илүү гоёны болчин. Гоё өгзөний болчин сайн ажиллаж өгч юм. Сайн байна. Загара. Яадагдэр хараа. Баруу. Зүү. Хашиг шифэ. За гуй давуу тийм дээр. Явлаа. Нэг. Хоёр. Гуро. Гуро. Тав. Зуна. Даудэр хүнстэй явлаа. И нэг. Хоп. Хоёр. Гуро. Дөрө. Сэ. Тав. Зурга. За зүүл. Нэг. Хоёр. Хүдээ давуу тийм. Гуро. Дөрө. Хэд. Зүү. Баро. Зүү. Баро. Сэ. Нэг. Хоёр. Нэг. За одоо бүгд хурдан явлаа. И. Нэг. Хоп. Хоёр. Гуро. Дөрө. Сэ. Тав. Зурга. Тото. Нэг. Түгнэм. Оо, санда. Зурга, сайн байна, сайн байна. Таа, таадараа. Түгнэ дөрөв. Боро. Хоёр. Нэг. Шалт дэх хэл явта. Нэг, нэг, хоёр. Нэг, нэг, хоёр. Бүр чамд ий, тэдэнд сайж дөг. Хоёр. Нэг, нэг, хоёр. Сэ. Ха. Ух. Яадараа. 6 count. Зурга алхам өдрөө яв. Сулцай. Дараагийн өнгө бүжгөн. Дөрөв. Боро. Хоёр. Баруун дээс хажуудаа. Нэг. Хоёр. Докс. Нэг. Хоёр. Докс. Баруун. Докси. Зүү. Докси. Баруун. Докси. Зүү. Баруун. Докси. Зүү. Зэ. За өнөө хурдий. Хаус руу шууд явж шүү. Шууд явлаа. Хажуудаа гიშгээд. Юу би дасараа. Сайн байна. Эй, тя. Уу. Хаасны сайн суучгээ. Зүгтээ. Баста. Сэ, шу. Сэм, сэм, сэм. Уу. Нэг, хоёр, нэг, хоёр, нэг, хоёр. Сэ. Сода. За одоо жоохон хатхантай тийш өндийгээр таац. Таац орой. Хоёр, нэг, хоёр. Ух, зя сайн байна. Хичээлийг хамтран бэлтгэсэн Golden Gym Fitness Club. Зя дараа бүдрээ ахаад. За ихний өдгөө маань. Шафл өдгөө байгаа. Шафл. Шафл. За гараасаа ажиллаж үгээ. 1, 1, 2.
1 2 1 2. За дараагийн үйлдэл харыг бүгд ээ. 3. За яг юм дээр давж байгаа юм шиг хөлөө татаж өгсөн. 2 1 2 1 2. Одоо шафт залгая. 1 2 3 4 5 6 7 8. Тэгэхээр 1 2 3 4 5 6 7 8. За энэ хөдөлгөөн ингээ хосороо нэг хөдөлгөөн гэсэн. За хоёр дахь хөдөлгөөн маань бачаата алхам явна. Бачаата 3 алхам баруун тишээ алхаа. 1 2 3 1 2 3. За таасаа цохи. 3 алхаад таац. 1 2 3. Сэ таац. За дараагийн алхам руу орцгоё. Дараагийн хөдөлгөөн маань мүдрээ ууршаага нашаа алхаж ий. Баруун хөдөлсөө баруун зүүн. Хэд тий хош алхлаа баруун зүүн. Хэд 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4. Аха зүхэ. 7. 1 2 3 4 7 8. За дараагийн хөдөлгөөн. За баруун талдаа зүү өлөө гişiглээ. Ча ча ча. Зүүн талдаа ча ча ча. 1 2. Хавсвээ. 1 2. 1 2. За цэжээсээ хөдөлж өгнө. 1 2. 1 2. Сэ. За шафл. Хоп хоп. 2. 1 1 2. Сэ. За саяны ча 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 та хослуулъя. 2. Шафл. 1 1 2. 1 1. Дахиад явъя. За хасрал. За хасрал. Шафл. Сайн байна. Зя сайн. За дараагийн хөдөлгөөн болохоор баруун тал руу зүү өлөрөө 2 удаа гişiглээ. Зүү өл гişiглээ 2 удаа. Ча ча. Ча ча. 1. Ча ча. 1. Ча ча. 1. 2. 1. 2. Ха. Ух, за уушмасаа сонсоод. Үшмтэй сайн хотлоод ирлээ тэгээрээ. 1. 2. За энэ дэс дараагийн хөдөлгөө. Урша. Хошо. Урша. Хошо. Урша. Хошо. Энгүүсвэ. За одоо энэ дэс гартай. Гартай. Тийш. За салбат. И. Ух. Баруун. Зүг. Баруун. Зүг. Баруун. Зүг. Сэ. Эй, зя сайн байна. За ингээд деталны сая нэг бүршил хөдөлгөөнүүдийг заалаа. Одоо саний сурсан бүжгүүдээ, хөдөлгөөнүүдээ бүгдийг нь хослуулаад бүтэн ай хэлбэрээр нь бүтэн бүжгээр нь хийцгээе.
Тэгээд хамгийн анхны зумба хөтөлбөрийн меренги хөтөлбөр та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр бүгдээрээ дараа дараагийн гоё сонирхолтой хөтөлбөрүүдээр иргэн уулзлаа. Түр баярлалаа. Хичээлийг хамтран бэлтгэсэн Golden Gym Fitness Club.